Ави мөнгөн хазаарын 8 цэнгийн товрон дээр Азийн алаг мэлхийний 81 шагайн дээр Аляхан сарлын онага хөлн тэнцэн нуг дээр ангирийн хоёр дэгдэхэ хөвн цэнгийн орон дээр тусгаар тогтнол чамайг тунхоглон бичини би Нүүрэнд нь галбатарсан Монгол эцгийн хэмэр дээр Нүнжгэнд нь нар гийсэн Монгол эхийн сэтгэл дээр Нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр Нүүбийн шилтгэнд задарсан Монгол улсын далбаан дээр Тусгаар тогтнол чамайг тунхаглан бичини би Бүрэн эрэхэд тусгаар тогтнсон Монгол улсын иргэдээ Өнөөдөр Монгол түмэн анхдгаар үндсэн хууль яам баталж бүгдээрээ зөвлөлдөн төрийн эрх барихад дээд байгууллагын сонгон бүрдүүлдэг бүгд найрамдах засаглыг зарлан тунхагласан түүхэн өдөр өнөөдрийн өдрөө. Өнөөдөр энэ танхимд хуран цугласан эрхэм та бүхэндээ энэ цаг мөчид телевизийн сувг цахим сүлжээгээр дамжуулан бидэнтэй хамт байгаа Их орны минь 408 завхас дэлхийн бөмбөрцгийн булан бүрд байгаа монголчууд та бүхэндээ монголчууд бид анхдугаар үндсэн хууль ам батлаж бүгд найрамдах улсаанд зарлан тунхагласны түүхт 95 жилийн ойн баярын гадах халуун мэндийг өргөн дэвшүүлье. Ерөөдийн дээдийг өнөөдрийн бидэг цайн өдрийн наран ижийн сүүн цацалтай сүлэн байж өргөн барья. Бүгд найрамдах Монгол ард улсыг тунхагласан анхдугаар үндсэн хуулиар хаант засаг хамжлагтай ёсыг халж төрийн эрх барих байгууллагын ардны тэрэн хэлэлцэн сонгох бүгд найрамдах засаглалын түүхэн өөрчлөлтийг тунхагласан түүхтэй. Анхдугаар үндсэн хуулиар ард түмнээс төрийн хэрэгт оролцох эрх чөлөөг Монгол улсын түүхэнд анх удаа тунхаглан зарласан билээ. Мөн ард олныхон сонгогдох эрхийг албан ёсоор хуульчилж Монголын газар шороо эрдэнэс баялаг нь ард түмний өмч мөн хэмээн зарлаж ухсаагаар шашин шүтлэг нас хүйс үл ядгуурлан иргэдтэй адил эрхийг эдлүүлэх эвлэлдэн нэгдэх эрдэм боловсролд суралцах гэх мэт улс төрийн арчилсан тогтолцооны үндэс суурийг бүрэн тусгасан билээ. Их үндсэн хуульд хүний эрх хэрэгчлөөгөр хэмжин дээдлэх зал тусан оруулсан энэ өдрөөс хойш манай улс орон ардад амьдралд олон дэвшилт өөрчлөлтийг авчирч Монгол улс дэлхийд дахны хөгжил дэвшилтэд хуулийн нийлүүлэн урагшилсаар өнөөгийн цаг үетэй та бид золгоод байна. Та бүхэн мэдэж байгаа. Монголчууд бид 1924, 1940, 1960, 1992 онуудад нийтдээ 4 удаа үндсэн хуулиа шинжилэн баталсан түүхтэй. Энэхүү өөрчлөлт, шинэчлэл бүрэн тусгаар тогтнолоон хамгаалах, баттган бэхжүүлэхэд чиглэж байсан билээ. Монгол улсын үндсэн хууль бол иргэдтэйгэн байгуулсан нийгмийн гэрээ, Монгол улс тусгаар шин байгаагийн тод баталгаа хүн төрлөختний хөл нийлэн алхаж байгаагийн илэрхийлэл мөн. Дуулсан замынхаа түүхэн сургамжийг дүгнэж, өнөөгийн амьдралд энэ дөртөрхөн цэгнэж, ирээдүйн хөгжил дэвшлийн зорилго дунд нийцүүлэн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зам ёсны үзэгдэл зүй ёсны шаардлага байдаг. Тийм ч учраас энэ удаагийн улсын хурал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж өнөөдөр буюу анхдугаар үндсэн хуулиан баталсан 95 жилийн ойн түүхэн өдөр Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн уг эхийг ёсчлон баталгаажуулаад байна. Эрхэм хүндэт зочдоо
Чухамхүү түүхэн мөчүүд давхадсан энэ өдөр энэ цаг мөчтөр бид өнөөдрийн үйл ажиллагаагаа эхлэж байна. Ингээ та бүгдийнхээ өмнө улсын хурлын дарга Гомбожовын Зандан шатар таныг хүндэтгэн урьж байна. Орчин хуулийн баталж бүгд нарийн тулсан тонхосны 95 жилийн гой Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд ёслон батлагдсан түүхэн үйл явдлын их хөтгөлийн хойморд Монгол улсын их хурлын дарга Гомбожовын Зандан шатар таныг хүндэтгэн урьлаа. Ивижин Ингрээс ангар уураг асгарах шиг эцгийн ариун голомтын асах гал дөрлзөх шиг мордын олны хиймэрийг Тэнгэрийн тэргүүнд ажилласан Монгол улсын төрийн дуулал игшиглэх гэж байна. Одоо Монгол улсын үндсэн хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулга үзэл санааг танилцуулан тайлбарлаж өнөөдрийн тэмдэглэл түүхэн өдрийн хойморд өргөдөн ирсэн эрхэм зочдон улсын тунхагласны баярын мэнд дэвшүүлнэ хэмээн Монгол улсын их хурлын дарга Гомбожовын Зандан шатар таныг микрофоны өмнө урьж байна. Бүрэн эрхт Монгол улсын иргэдээ. За өнтөө сайхан намаржиж одоо сайхан өвлчих гэж байна уу? Юуны өмнө та бүхэндээ туур тусгаар бүрэн эрхт Монгол улсын иргэд та бүхэндээ анх тугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамдах улсаа зарлан тунхагласны 95 жилийн ан баярын мэндийг өргөн дэвшүүлье. Эгэгнэгт эрхэмлэж яваарай хэмээн эх орон тусгаар тогтнолыг өвгдөөцсөн минь бидэнд гэрээсэлэн үлдээсэ. Энэхүү гэрээслийг марталгүй санаж маш гिचээж явах нь та бидний ариун журамт үүрэг мөнийг юуны өмнө тэмдэглэж хэлье. Туурга тусгаар бүрэн эрхт Монгол улсын иргэд та бүхэндээ анх тугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамдах улсаа зарлан тунхагласны түүхт 95 жилийн ой мэндчилгээг улсын их хурлын нэрийн өмнөөс болон хувьяасаа өргөн дэвшүүлье. Өдгөөгөөс 95 жилийн тэртээ 1924 онд Монгол улсын өнцөг булан бүрээс аймаг шав хошууны 77 төлөөлөгч нийслэл хүрээнд хуран цуглаж ардын төлөөлөгчдийн анх дугаар их хурлаа зохион байгуулж хийсэн түүхтэй. За энэ дашрамд 1923 оны 3 дугаар сарын 22-ны өдөр батлагдсан нутгийн захиргааны дүрмийн эхний зарим зүйлийг та бүхэндээ бас сонирхуулъя. За үүнд бол бидний Монгол улс нэгэнт ардын эрхтэй хэмжээт цаас тулсын засгийг байгуулсны тулд 10 гэрийн даргаас дээш баг сум хошуу аймаг улсын засгийн газар хүртэл тус тусын ардын төлөөлөгчдийг сонгон хуралдуулж, дис дараалан хурал байгуулж, элдэв хэрэг зүйлийг шүүмжлэн хилцүүлж, олонхын саналаар таслан тогтоож, ардын эрхийг эрхэмлэн хүндэтгүүл зохино гэжээ. Манай улс үндсэн хуулиа босруулж батлаагүй хэмжээт эрхт хэмээх хагас хаан засагтай үе байсныг бодолцоос энэ дүрм Монголд цоо шин арчилсан эхлэлийг их авчирсны
мөн чанарыг бас ухааруулж байгаамаа. Мөн улсын ба аймаг, хошуу, 10 гэрийн даргад хүртэл альва албан тушаалтан буюу тус бүрийн хурлын төлөөлөгчдийг сонгоход цөм эрх биш ард олны зовлон зүдгүүрийг нэвтэрхий мэдэх, олны тусыг бодох бөгөөд цэвэр шударга, бичиг үсэгт босронгуй өөрийн оролцсон явдлыг магдаар бүтээж чадах хүнийг сонгуул зохино гэж жормолжээ. За мөн бүхий л албан тушаалтан ба төлөөлөгчдийг сонгоход харьяат хурлын гишүүд дими ноёд баяд ураг төрлийг нүүрчлэх, эзэрхэг харигцын сүрээс айх, эд ашигт шунах зэргээр зусарч бялдууж ховдог шунхаа ховдог авилгач хүнийг сонгох зэрэг гим өдүүлэх аваас сонгогдсон хоёр этгээдийг цөм улсын цаазыг зоримгоор зочсон хууль ёсоор хүндэд яллан уул тушаалын орыг өөрөөр сонгуулна гэж заасан байна. Эндээс харуул нэг ард олны зовлон зүдгэрийг нэвтээр мэдэх, хоёрт амиа бодох биш харин олны тусыг бодох, гуравт ямарваа буруу зүйлд холбогдоогүй цэвэр шударга, дөрөвт өөрийн оролцсон хэрэг явдлыг магдаар бүтээж чадах. Ийм дөрвөн үндсэн шалгуураар тухайн үеийн ардын хурл төлөөлөгчид 10 гэрийн даргаас дээш улсын засгийн тэргүүн хүртэл бүгдийг сонгоно гэж шалгуур тавьсан байна. Үүний хамт ямар хүмүүсийг төр засгийн хариуцлагатай ажилд оролцуулах нь байтугай үнэр ахуулж болохгүйг томьёолж өгсөн байна гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл ван гүн ноёдын эрх хэмжээг хязгаарлаад ардын эрхт засгийг байгуулсан ийм түүхэн анхдугаар үндсэн хуулийг батлах суурь нь болсон. Үүндээ бол одоо тухайлбал нэгт баяд ноёд ураг садан төрөлдөө нүүрчлэх, хоёрт албан тушаалын сүрээс айн долгонох, гуравт эд ашигт шунах, дөрөвт авилгач хааш хүнийг сонгогдсон хоёр этгээдийг яллана гэж заасан байна. Энэхүү 1923 оны нутгийн захиргааны дүрэн бол ардын засгийн алтан дүрэн буюу үүнийг бид одоо ямагт санаж мөрдөж явах учиртай. 1924 оны анхдугаар их хурлаар хаан засгаас бүгд найрамдах засаглж шилжиж хамжлагт ёсыг халсан анхдугаар үндсэн хуулийг 15 хоног хэлэлцэн 1924 оны 11-р сарын 26-ны өдөр баталсан түүхтэй. Анхны анхдугаар энэ үндсэн хуулиар бүх шатны ардын хурал нь шүн төрийн үндэс болохыг хуульчлахын хамт ард түмнээс төрийн хэрэгт оролцох хэрэгчлөөг Монгол улсын түүхэнд анх удаа тунхаглаж зарласан нь шинэ эрх зүйн суур үндсийг тавьсан гэж манай үндсэн хуулийг зохиогч Чимдуга зохон тэмдэглэсэн байдаг. Анхдугаар үндсэн хуульд Монгол улсын газар шороо, хөрсөнд орох баялаг, ой мод, ус аршин, ан амтны нь ард түмний өмч хэмээн зарласан байна. Түүнчлэн Аз твд анх удаа эмэгтэйчүүдэд эрчүүдийн адил тэгшэрх олгож, иргэдийнхээ сонгогдох эрхийг хуульчилж, нийгмийг арчлах шинэ үлсийн эхлэлийг тавьсан юм а. Мөн бүгд найрамдах Монгол ард улсын дээд эрхийг улсын их хурлд хадгалах бөгөөд мөн хурлын чөлөө цагт улсын бага хурлд хадгалуулах ба мөн хурлын чөлөө цагт бага хурлын тэргүүлэгчд ба засгийн газрын дунд хадгалуулал зохино хэмээн тусгаж тодорхойлж заасан байна. Энэ нь бол манай парламентын засаглалын эрхийг тавьсны үргэлжлэл хүндэс бөгөөд өнөөдөр үргэлжлэл нь улсын их хурл байнгын ажиллагаатай өнөөгийн парламент гэж үзэх хүндтэй юм а. Тиймээс энэ өдөр тусгаар тогтнол үндэсний бахархлаа дээдлэн их түүхийн үн цэнийг ойлгон ухаарах, хойч үеийнхэндээ утга учирыг нь ойлгуулан үйлүүлэх явдал эрхэм чухал учиртай гэж бид үзэж байгаамаа. Тусгаар тогтнол гэдэг бол юугаарч сольж болшгүй үн цэн, ямраарч өөрчилж болшгүй үндэсний бат архлаа юм. Монголоор нь байлгаж уудам тэнүүн баян дэлгэрэх орондоо эрүүл сарвал инх тунх элбэг баян аз жаргалтай амьдрахыг ард түмэн бид хүсдэг. Монгол улс маань дэлхийн тэргүүлэх орнуудын жишигт хүрч хөгжөөсөө цэцгэлээсээ гэж чин сэтгэлээ чилээдэг. Эх орныхоо хөгжил дэвшил ирээдүйн сайн сайхны төлөө өөрийн хувь нэмрийг оруулахыг иргэн бүхэн маань хичээдэг. Бид бүхний энэ эрхэм дээд хүсэл эрмэлзэл биелэх бүрэн эрх тусгаар тогтнол мөнх хоршихын нэгэн чухал үндэс нь баталгаа нь Монгол улсын үндсэн хууль юм а. Иймээс энэ өдрийг монголчууд бид бас
тусгаар тогтнолын өдөр хэмээн өргөн агуулгадор тэмдэглэн өнгөрүүлдэг сайхан уламжлалтай. Үүнтэй холбогдуулан тусгаар тогтнол ба үндсэн хууль нэртэй танилцуулгыг та бүхэндээ өнөөдөр толиулан танилцуулж байгаадаа туйлын баяртай байна. Үндсэн хууль бол Монголын төр ёс орчин байгаагийн монголчууд улс гэрийн үйл хэрэгээ өөрсдөө шийдэж эрхлэн хөтлөхийн ард иргэдтэй дээдлэхийн үзэл баримтлал тунхаглал юм а. Үүнийг одоо иргэдтэйгээ байгуулсан нийгмийн гэрээ гэж тооцдог. Үндсэн хууль хоосон тунхаглал төдий байх учиргүй. Энэ бол бидний алхам тутмыг зохицуулж өдөр бүрийн үйл хэрэгт тусгалаа олж байх учиртай амьд хууль билээ. Түүхэн эгзэгтэй цаг мөчүүдэд монголчууд тусгаар тогтнолоо баттган нийгмийн харилцаагаа сайжруулж төгөлдржүүлэх чиглэлээр үндсэн хуулиа шинчлэн өөрчилж баталж ирсэн түүхэн уламжлалтай. Өөрчилж шинчил бүр тусгаар тогтнолыг баталгаажуулах агуулгатай байсан. Анхдугаар үндсэн хуулиар бүх Монгол улсыг үүнээс хойш бүгд найрамдах бүрийн эрхтэй ард улс хэмээн улсын дээд эрхийг жинхэнэ ардад эдлүүлэн улсын аливаа хэргийг улсын их хурл ба мөн хурлаар сонгогдсон засгийн газраас гүйцэтгэн шийтгүүлэх явдлыг нийтээр сүслэн дагваас зохимоо хэмээн тунхагласныг өнөөдрийг хүртэлх бүх үндсэн хуулийн өөрчлөлт шинжилэлт үргэлжлүүлэн уламжилж хадгалсаар ирсэн. Түүхэндээ бид 4 удаа үндсэн хуулиа өөрчлөн шинжилэн баталсан байдаг. 1924 оны анхны үндсэн хуулиас эхлээд 1940, 1960, 1992 оны үндсэн хуулийн агуулга үзэл санаа бүгдээрээ тусгаар тогтнолыг юунаас ч илүү эрхэмлсэн байдаг. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлт ч түүхэн уламжлалаас ахиж Монгол улсын нутаг дэвсгэр дээр хинч хизээч үндэсний тусгаар тогтнолыг үгүйсгэх агуулгатай санал асуулга явуулахыг чандлан хориглолоо. Энэ бол тусгаар тогтнолыг үеийн үед хамгаалан бэхжүүлж баттгах, чангадах нэн чухал заалтмөө. Үүнийг бусдын гашуун туршлагаас сургамж авч зориуд бодлогоор оруулсан болохыг бас зохон тэмдэглэмээр байна. Бүр эрхт Монгол улс маань хөгжин цэцгэлж байж, доктортой байж, сахилах хариуцлагатай шудраг усыг дээдлсэн байж Монгол улс хөгжиж тусгаар тогтнол маань баталгаажна. 1992 оны ардчилсан шинэ үндсэн хууль нийгмийн шинэ харилцаа сонголтыг шинчлэн баталгаажуулж ардчилсан засаглалыг үүсгэн бэхжүүлэх ирээдүйн зам мөрөө тодорхойлоход түүхэн чухал хувь нэмрээ оруулсан гавьяатай. Цаг хугацааны явцад парламентд ёсыг бэхжүүлэх, засаглалын харилцан хяналт тэнцэл сахилах хариуцлагыг бэхжүүлэх, зохистой болгох, хууль шүүхийн байгууллагын хараа тус байдлыг бүрэн хангах, нутгийн удирдлагын бие даасан байдал харилцааг боловсронгуй болгох чиглэлээр зарим нэмэлт өөрчлөлт оруулах заашгүй түүхэн шаардлага үүссэн юм а. Энэ бол нийгмийн ард олонны зүй ёсны хэрэгцээ, эрэлт хэрэгцээ шаардлага байсан гэж үзэж байна. Ийм ч учраас бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө 158 хоног хилцэж баталсан. Манай үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч ёсчлон баталгаажууллаа. Ингээд та бүхнийхэн анхаарлыг дэлгэцэнд хандуулж улсын их хурл төсөл өргөн баригдсан 6 дугаар сарын 6-ны өдрөөс хойш 158 хоног тасралтгүй хуралдан хэлцэж баталсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх үзэл баримтлал шалтгааны талаар та бүхэндээ танилцуулнаа. Та бүхнийг дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яагаад хийх ёстой вэ? Дэлхий дээр байдаг 196 улсын ердөө 25 нь баян улсууд байдаг ба нэг хүнд жилд дунджаар $100,000 дээш баялаг ногддог. Тэднээс хамаагүй олон ядуу улсууд байдаг ба одоо энд бидний тодор харуулж байна нэн ядуу улсууд юм.
Эдгээр дэлхийн хамгийн ядуу 20 улсын иргэдэд жилд $1000 доош буюу өдөрт $3 доош баялаг ногддог. Хэдийгээр бүх улсуудын эдийн засаг өсч буйч ядуу улсуудынх маш удаан өсөж байна. Хэрв Зимбабвегийн эдийн засаг одооны өсөлтөөр цаашид өссөөр байвал 2722 жилийн дараа л одооны баян улсуудын хэмжээнд очино. Бид энэхүү видеонд яагаад зарим улсууд хөгжин цэцгэлдэг ба бусад нь тэгж чаддаггүйг тайлбарлана. Ерөнхийдөө улсыг баян эсвэл ядуу байхыг нөлөөлдөг үндсэн 3 хүчин зүйл байдаг. Эхнийх нь институтууд юм. Институтууд нь маш чухал юм. Баян улсууд сайн институтуудтай байдаг ба харин ядуу улсууд маш муу институтуудтай байдаг. Ядуурл ба авилга нь хоорондоо шууд хамааралтай байдаг. Хамгийн баян улсууд нь мөн хамгийн бага авилгатай байдаг. Харин хамгийн ядуу улсууд нь мөн хамгийн их авилгатай улсууд байдаг. Авилга ихтэй улсуудад институтууд руу очих ёстой мөнгө нь авилгын замаар ордог. Ингэснээр ядуурлыг бууруулахад хүндрэлтэй болдог. Дэлхийн хамгийн ядуу 20 улсын баялагын тал нь офшор данс руу ордог. Энэ нь жилбөр 10-аас 20 тэрбум доллартай тэнцдэг. Ийм учраас ядуу улсууд цагдаа, боловсрол, эрүүл мэнд, дэд бүтцэд хангалттай хөрөнгө оруулалт хийж чаддаггүй. Байгалийн баялагын асуудал бас байна. Яг үнэндээ ядуу улсууд байгалийн баялаг ихтэй байдаг ба энэ нь тэдний хөгжилд сөргөөр нөлөөлдөг. Байгалийн баялаг нь сайн институтуудтай улсуудыг улам баян болгож, харин муу институтуудтайг нь улам ядуу болгодог ба үүнийг баялагын хараалч гэж хэлдэг юм. Авилга нь чухамдаа сүргийн сэтгэлгээнээс үүдэлтэй байдаг. Баян улсуудад олон хүмүүсээс ажлын ярилцлага авч танил талыг нь үл харгалзан оролцогчдоос хамгийн мэдлэг чадвар сайтыг нь ажилд сонгон авдаг. Харин ядуу улсуудад сүргийн сэтгэлгээнээс шалтгаалаад өөрсдийн ах дүү хамаатан садангаа албан тушаалд сонгодог. Ингэснээр ядуу улсуудад мэдлэг чадвар сайтай хүмүүс нь орхигддог. Сул дорой засгийн газар офшор данс. Хэд намжирхах үзэл улам дэлгэрдэг байдал нь ядуу улс орнууд хизээч гарч чадашгүй дахин давтагдах аимшигтэй тойрогт гацдаг байна. Ийм учраас үндсэн хуулиан өөрчилж чөтгөрийн тойрогоос гаръя. Өнөөдөр морин цагт ёсчлон баталсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үндсэн зорилго, санаа, учир шалтгаан юунд байсан бэ гэдгийг энэ видеогоор давж танилцуулахыг хичээлээ. Одоо та бүхэндээ энэ шинээр оруулсан нэмэлт өөрчлөлтүүд юунд чиглэсэн, ямар ач холбогдолтой болохыг би маш товчхон тайлбарлая. Түүний дараа бас та бүхэнд энэ дэлгэцэн дээр танилцуулгаар дэлгэрэнгүй барина. За энэхүү нэмэлт өөрчлөлтийг одоо 20 гаруй жил ярьсан болохгүй байна гэж. Сүүлийн 3 парламент дамжиж хэлэлцээ. 4 төсөл өргөн баригдсан байдаг. Тэр энэ бол олон парламентын, олон хүний, олон эрдэмтдийн судлаачдын хамтын хүч хөдөлмөр юм байна. Манай Наран Гэрэл багш академичэнд сууж байна, Чоо Жам Цамбуга сууж байна, Гомсронгоо манай Саран Гэрэл сайд гишүүн сууж байна. Энэ маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр, эрдэмтэн судлаачдын тасралтгүй олон судалгааны үр дүнд энэ машин механизм үндсэн хуулийн тогтолцоонд маань ийм л асуудлууд байна. Үүнийг залруулъя гэж маш олон жил ярьсан. Тэгээ өнөөдөр энэ маань ёсчлон батлагдлаа. Үүгээр үндсэн хуулийн түүхийн 5 дахь шинэ үе эхэлж байна. Та бүхэндээ шинэ ирээдүй, сайн цагийн өрөөлийг өргөн барьж байна. Асар их хариуцлагыг ухамсарлан эх орон ард түмэн ирээдүйн маргаашаа бодсон чин сэтгэл хичээнгүй зүтгэл олон хүний нөр хөдөлмөрийн үр дүнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсан. Өнөөдөр энэ танхимд бас анх дугаар зөвлөх санал асуулгад оролцсон иргэдийн төлөөлөл оролцож байна. Улсын их хурлаас 2017 оны 4-р сард зөвлөх санал асуулгыг Монгол улсын түүхэнд анх удаа зохион байгуулсан. Манай Чоо Жам Цамб, Гомсрон сайд, Чулуунбаатар академич гэдэг энэ хүмүүс зөвлөлдөх лам жууга, манай лавгжив, за маш олон одоо эрдэмтэн судлаачдын зөвлөх зөвлөгөө зохион байгуулсан. Хөндлөнгийн хяналт тавьсан. Өөрөөр хэлбэл эндний чинь намын хувь хүмүүсийн сонирхлоор хандаагүй маа гэдэг хөндлөнгөөс нь хиндаасан юм бие даасан үнэт зүйлтэй их сэтгэгч нар одоо манай энэ тэргүүний хүмүүс хяналт тавьж хажуугаас нь зохион байгуулсан. Тэгэхээр энд одоо нэг нам нэг хүн хийчлэх аргагүй. За энэ нийт
Монгол улсын нийт иргэдээс их олонлогоос бага олонлогийг сонгох зарчмаар төвөр судалгааны самсаргүй төврээр энэ 1500 орчим хүний ихний шатанд сонгон шалгаруулсан малчин, тариачин тэр дотор 6 сартай хүүхдээ аваад ирсэн их хүн байсан. Гэхдээ би төрийнхөө хэрэгт оролцмоор байна. Тэгээ хүүхдээ нуугаад гарч хөхүүлээд байнган гарч яваад байхаар зохион байгуулагч асуусан чи хүүхдээ хөхүүлж исэн. Тэгээ хүүхдийн хөхүүлэх санал ширээ өөрөө гаргаж өгөөд тэр хүн оролцож исэн. Шоронгоос дөнгөж гарч ирээд 7 билүү 14 хүн хонцсон хүн би бас төрийнхөө хэрэгт оролцож байна. Төрийн ордонд орж ийн гэж үнэхээр бахархаж байна. 80 эдэн настай малчин өвгөн оролцож исэн. Тэр бол бүгд ард түмний төлөөлөл. Харин зүгээр сэтгэлийн хөдөлгөөнөөр биш. Энэ сошиалын шуурганаар биш. Яг эрдэмтэн судлаачдын харилцан мэтгэлцэн тэнцвэртэй мэдээлэл донд тунгаан бодож байгаа тэр хүмүүс энэ өөрчлөлт ингэж хийя. Ерөнхий сайд засгийн газрын танхимаа бүрдүүлэх ёстой байна. Засгийн газар байнга өөрчлөгдөд байгаа чинь докторгүй байдлыг бий болгож байна. Энэ асуудлыг төрийн ордонд 2 өдөр чуулж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд саналаа өгсөн нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн суур үндэс болсон. Ард иргэд бол яг зөвлөлдөө тунгаагаад бодохоор асар ухаантай яг улсынхаа эрх ашигтнаас төрийн эрх ашигынхаа төлөө ямар нарийн зүйлүүдийг ярьж ирсэн бэ? Шударгаас сахилах хариуцлагыг ямар их хүсэн хүлээж ирсэн бэ гэдгийг тэр жижиг бүлгийн хилцүүлгүүдээр харсан. Яг хүн аруулаад байхаараа зөвлөлдөж болд юм байна. 10-аас дээш болохоор хорл болоо явцдаг. 100-аас дээш болохоор цуглаан болоо явцдаг. Тэгээ 10 дотроо тэр ард түмний хүсэл эрмэлзэл, шударгаас сахилах хариуцлагын төрн төршиг байгаасаа засгийн доктортой хариуцлагатай байгаасаа энэ бүх хүсэл эрмэлзэл энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэсэн. За ингээд зөвлөх санал асуулгаар гарсан ард түмний дэмжээг өдөр ерөнхийлөгчийг өргөтгсөн парламентаа сонгоё ч гэдэг юм уу, олон заалтууд бол 2 шатны парламентын асуудал ч юм уу, ард иргэд дэндүү олон улс төрчин оролцсон хян чадхаа очно гэдэг үндсэн шалтгаануудаар ингээд хасагдсан. Тэгээд тэр шүүлтүүрээр гарсан саналыг улс орон даяар бүсчилсэн сургалт хилцүүлэг зохион байгуулж иргэд олон нийтээр хилцүүлсэн нийт 327 мянга гаруй саналыг хүлээж авсан. Давхарцсан тоогоор 5.6 сая санал бүртгэгдсэн ирсэн. Компьютерт бүртгээд зэгцлээд давхардлын санааг нь аваад хилцүүлгийг ихэд үргэлжлүүлсэн. Нийтдээ 21 аймаг 53 суманд за нийтдээ бас маш олон албан газруудад 9 дүүрэгт нийт төрийн байгууллагууд энэ хилцүүлгийг зохион байгуулсан байдаг. За ингээ 2019 оны 6 сарын 6-ны өдөр энэ бүх хилцүүлэг зөвлөх санал асуулгын дүнг үндэслээд манай эрдэмтэн судлаачид одоо энэ сууж байна, манай үндсэн хууль судлаачдаг тэргүүний эрдэмтэд үндсэн хууль баталсан депутатуудын төлөөлөлд Товсронгой, Хатанбаатаргой, за манай доктор Гавьятхуулж, Лусанжуугай, Мөнх сайхан, Бямб жаргал гэд манай эрдэмтэн судлаач сууж байна. Олон эрдэмтэн судлаач орсон, зарим нь би бас бүгдийн дурдж амжчихгүй. За ингээд 6 сарын 6-нд өргөн бариад 62 гишүүн гар хэсэг зурж өргөсөн намуудын бүгдийн төлөөлөл орсон. За ингээд энэ 7 дахь парламентынхаа шатанд 158 хоног тасралтгүй хуралдаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хилцэж баталсан. За энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах явцад ойлголцол зөвшөлтслийг юунаас ч илүүгээр эрхэмлэж хүчээр төрхийг бас хүлцэн дэвчгийг нэгдэн хамтрах зарчмыг дээдлэн баримтж ажилласан Монгол улсын ерөнхийлөгч үндэсний зөвшөлтсөл ойлголцлын ажлын хэсгийг даргалсан бүх намуудын төлөөлөл оролцсон олон удаа хуралдаж саналууд дээр саналаа нийтгсэн. Бас Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан төслөөс авах саналуудаа авч одоо тусгаар тогтнодын төлөө олон саналуудыг хэлсэн. Манай Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулиа хөгжлийн чөддөр биш дашуур болох хэмжээнд оновчтойгоор өөрчилж чадвал бусад хуулиудаа нийцүүлэх, сайжруулах улмаар улс орныхоо өмнө тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэх боломж энэ цаг үед тохиож байна гэж тэр үед улсын их хурлын чуулган дээр онцлон тэмдэглэснийг бас дурдмаар байна. За үндсэн хууль бол амьд организм гэж би боддгоо. Тиймээс үндсэн хууль нь нийгмийнхээ хөгжил, ард түмнийхээ оюун санаатай алхаа нийцүүлж явах учиртай гэж Монгол улсын ерөнхий сайд, Монгол ардын намын дарга Ухнаагийн хөрс өг хэлж энэ үйл ажилд санаа сэтгэл нэгтэйгээр оролцсон. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын ерөнхий сайд, Монгол ардын нам, Монголын ардчилсан нам, за ер нь бүх намуудын төлөөлөл, иргэний нийгмийн төлөөллүүд, олон хилцүүлгүүд орж ойлголцол зөвшөлтслөөр үндсэн хуулийг баталсан. Үр дүнд нь 64 гишүүн оролцож 2019 оны 11-р сарын 14-ний өдөр 100% саналаар
үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсан нь энэ ойлголцол зөрчиллийн үр дүн юм аа. За өнөөдөр морин цагт одоо 3 цагийн өмнө 11:40-д Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийг ингэж ёсчлон баталгаажууллаа. Түүндээ монголчууд бас бид сөргөлдөх бус эвлэлдэх цаг ирсэн тул үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг монголчуудын эрх ашиг үндэсний эв нэгдлийг дээдлэн баталгаажуулж байна гэдгээ зарлан тунхагласан. Ингэснээрээ бид шинэ үндсэн хуулийн арчлан шин давлгааны сахилах хариуцлагын эрх зүйн их хувьсгалын 5 дахь үеийг албан ёсоор эхлүүлж байна гэж үзэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дордуулсан гэгддэг 7 өөрчлөлтийг засаж сайжруулсан. Одоо манай ахмад депутатууд, ахмадууд маш сайн мэдж байгаа. Доордуулсан, дээрдүүлсэн, дутуудуулсан гэгддэг 7 өөрчлөлтийг зассан. За мөн байгалийн баялагын өргөөжийг эргэн бүртээ тэгш шудраг хүртээх стратегийн ордны өгөөжийн дийлэнхийг нь ард түмэнд ногдуулах хүртээх эрх зүйн үндсийг хуулиар тогтоохоор хуульчлалаа. Яг энэ байгалийн баялагаас болоод дэлхийн олон улс баялагын хараал гэгчид өртөж, орлогын ялгаа эрс зөсч, цөөхөн хэсэг нь хэд баяждаг, ард иргэд нь ядуурдаг энэ тогтолцоог халах эрх зүйн үндсийг энэ хуулиар тавьсан. Ингэснээр бид байгалийн баялагтай ард түмэн эзэн байх, ард түмнээс асууж асуудлыг шийдвэрлэж явах, бүх гэрээнүүд ард түмэндээ ашигтай байх нөхцөлийг үндсэн хуульчилж өгсөн цаашдын Монгол улсын хөгжил дэвшлийн том нэг гаргалгаа шийдэл болно гэдэгт итгэлтэй байна. За мөн парламент засгийн газрыг хариуцлах сахилгатай болох асуудлыг өргөн утгаар нь томьёолсон, хуульчилсан. За үүн дотроо мэрэгжлийн засгийн газрыг танхимын зарчмаар доктортой ажиллаж бодлого хөтөлбөрөө доктортой тууштай хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлсэн. Хөгжлийн бодлого доктортой байна. Танхимаа ерөнхий сайд өөрөө бүрдүүлнэ мэрэгжлийн. За хариуцлага өөрөө тооцно. Ингэж хяналт тэнцлийг хангаж гиснөөрөө 1.8 жил болгонд өнгөрсөн 27 жилийн хугацаанд 14 засгийн газрыг огцруулж ирсэн. Засаг солигдох болгонд төрийн алба бужигнадаг, бодлого өөрчлөгддөг, бизнес эрхлэгч энгийн ард иргэдэд энэ хүн дээр тусдаг байсан докторгүй байдлыг халж нэг талаасаа доктортой байдлыг нөгөө талдаа бас ахлах хариуцлагыг нь хяналт шалгалтыг нь сайжруулах, парламентын хяналт шалгалтын хороо байгуулах, тэр одоо зоригийн хэрэгээс ахуулаад ирээдүйн шүүсэн шүүх хяналт энэ бүхнийг хяналттай болгодог, хариуцлагатай болгодог системийг үндсэн хуулинд орууллаа. Шүүхийн талаар асар их манай ард түмний дунд байдаг. Үйл итгэх байдал, төр үйл итгэх байдал манай иргэдийн дунд төрийн сүлдэндээ сүүгэн өргөдөг ард түмэн маань алдарсан гэж хэлж болно. За юм ч учраас шүүхийн тогтолцоог зохистой болгож хараат бус бие даасан хариуцлагатай байдлыг хангасан шүүхийн хариуцлагын хороо, сахилах хариуцлагын хороотой болсон шүүгчдийн хариуцлага тооцдог дотоод механизмыг нь бий болгож байна. За мөн шүүхийн ерөнхий зөвлөлийг одоо бие даасан хараат бус байдлыг хангасан шүүх засаглалын нэг босоо удирдлагыг нэг голдролд оруулж энэ цаашдаа нөгөө хоёр эрх мэдлээ өөрөөр хэлбэл гүйцэтгэх хууль тогтоох эрх мэдэлтэй хяналттай хүүргээ хараат бусаар хэрэгжүүлэх боломжийг нь бүрдүүлсэн. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тогтолцоог зохистой болгосоо. Нутгийн удирдлагын бие даасан байдал хараат бус байдлыг хангасан. Одоо зөвхөн Улаанбаатартаа шаваад байдаг биш, аймагтаа сумдаа сайхан амьдрах, түүнд нь санхүүгийн эрх мэдэл, татварын эрх мэдэл, төвлөрлийг сааруулсан юм үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг орууллаа. Үүн дотроо зөвхөн Улаанбаатар хот байгаа өнөөдрийн гажуудлыг засч аймгийн төвд хот болж байна. Сумын төвд тосгон болж хөгжих эрх зүйн үндсийг тавьсан. Одоо Дархан хот, Эрдэнэт хот, Улаангом хот, Баян хонгор хот, Арваа хайр хот гэж хуучин байсан. Одоо бол сумын төв гэж нэрлэгдэж яваад байгаа ш, сум гэж нэрлэгдэж байна. Ингээд хот суурин газрууд хөдөө оронд хөгжиж Улаанбаатартаа шавдаг биш, улс орондоо хот шиг, суурин шиг сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх эрх зүйн үндсийг бий болгож байгаа. Энэ бол зөвхөн багцлаад хэлбэл Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн парламентыг хариуцлагажуулж, улсын их хурлын гишүүдийг эргүүлэн татдаг болж, парламентыг тараах үндсийг тавьж, дордуулсан 7 өөрчлөлтийг засч, засгийн газрыг доктортой сахилах хариуцлага ажиллах боломжийг бүрдүүлж, шүүхийн хараат бус байдлыг хангаж, аймаг сум
хот тосгодын эрх зүйн үнцийг тогтоосон хариуцлагатай, доктортой, хяналттай төрийн тогтолцоог бий болгох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өнөөдөр батлагдаж ёсчлогдлоо. Ингэснээр Монголын төр шиг, Монгол хүн шиг амьдрах, ажиллах энэ нөхцөлийг бүрдүүлэх том алхам хийгдсэн гэж үзэж байна. Нэмэлт өөрчлөлтийн зүйл заал бүхэн эрүүл нийгэм, шударга, төр, хариуцлагатай засаглалыг хөгжингүй эдийн засаг руу та биднийг хөтлөн замчлана гэдэгт итгэлтэй байна. Энэхүү өөрчлөлтөөрөө үндэслэж бид эрх зүйн хувьсгалт өөрчлөлтүүдийг хэрэгжүүлэх ёстой. Бид хамтдаа өөрчлөлтүүдийг хийж чадлаа. Одоо өөрчлөлт шинжилгээг амьдралд хэрэгжүүлцгээе. Үүнд хүн бүрийн хүчин зүтгэл чухлаа. Та бүхэнд болон та бүхнээр уламжлан монголчуудаа Монголынхаа нийт ард түмэндээ шин сайхан ирээдүйг бүтээх, төрөө зэгцлэх, төмнөө амаржуулах, бүтээх итгэл, дүүрэн баяр, дэвшин жаргалыг хүсэн өрөөё. Дээд тэнгэрийн ивэлээр их орон минь өн мөнхөд орчиж Монгол улс хөгжин зүтгэлэх болтугай. Анхаарал тавьсанд баярлалаа. Одоо та бүхэн маань дэлгэцэн дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол заалтуудын талаарх танилцуулгыг тоглон сууж таалан сойрох нь. Баярлалаа, анхаарал тавьсан. За Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаарх үзэл бодлоо илэрхийлэх хүсэлтэй хүн байгаа нь бол мэдээж юм. Одоо тэр эрхэм хүмүүсийн төлөөлөл өнөөдрийн хүндэтгэл ёслолын хойморд өргөдөн ирсэн Монгол Улсын гавьяат хуульч, доктор, профессор, академич, содомсрынгийн наран гэрэл байгаа хүндэтгэн үрье. Таныг микрофоны өмнө өргөж байна. Тусгаар тогтнолынхоо энэ их өргөөнд хорон сугларах ёстой. Монгол улсын иргэдээ та бид би Монгол улсын иргэн гэж бахархахдаа тусгаар тогтносон, бие даасан, бүрэн эрхтэй, үнсэн хуультай ард түмэн гэж ингэж одоо бахархаас. Одоос 95 жилийн өмнө батлагдсан бүгд найрамдах Монгол улсын он жилүүдийн үндсэн эхний хуулиуд тэр үедээ Монголын ард түмнийг за төлбөрийн дийлэхгүй одоо сурч боловсрч чадахгүй нэ толгой хорогдох газаргүй одоо яанда өвчин зовлон тусвал төлбөрийн дийлэхгүйтэй гэдэг энэ зовлон гачаалаас ангид байлгаж олон 10 жил ирснийг бол би зориуд энд тэмдэглэх хэрэгтэй гэж бодож байна. Энэ бол Монголын одоо Ахмад үеийнхний үеийн монголчуудын бас нэг том гавьяа зүтгэл бахархах зүйл цаашдаа нэг буцаагаад нэг иймэрхүү болгох зайлшгүй шаардлагатай юм шүү гэдгийг би өнөөдөр бас цохиж хэлмээр байна. Энэ сая батлагдаж ёсчлогдсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг төсөл байх үед нь ажлын хэсгийн ахлагч Монгол улсын их хурлын гишүүн доктор профессор Лүндэ Жансан шав маань бүр сургууль дээр очиж надад одоо ингээд бариад за багшаа та нэг эрдэмтний хувьд судлаачийн хувьд нэг зөвлөгөө өгөөч. Болж игэл одоо бичгээр дүгнэлтээ одоо гаргаж өгөөч гэсэн. Би тэнд нь бас их урамссан. Яагаад тэгэхээр бас манай одоо энэ дээдсүүдийн дотор альва асуудлыг шинжлэх ухааны үндэстэй дур зоргоороо биш бас одоо эрдэмтэн мэрэгдээс санал бодлыг одоо сонсох ийм одоо хүсэл эрмэлзэл бол
энэ үндсэн хуулийн нэмэлттэй өөрчлөлтийг оруулах явцад хийгдсэн гэдгийг би бас зориуд эрдэмтний хувьд онцлон тэмдэглэж хэлмээр байна. За би бол бичгээр өгсөн саналдаа бол ер нь одоо энэ дордохын 7-гоо нэг гайгүй шиг өөрчилчихөө. За юуны өмнө давхар дээлээ одоо тайлцгаа. Тэгэхгүй бол энэ хууль тогтоох өнөө хуулийг хэрэгжүүлдэг гүйцэтгэх эрх мэдэл хоёр ч нэгэ хоорондоо нийлчгээд сүүлдээ одоо бүрээс уучраа болохоо байсан. Их хурлын гишүүн болгонд яамны сайдын одоо санал ширээ тэр их мөнгөний одоо буут зүйлэгдэл тэгэл өнөө олон засгийн газар унгаал байдаг ч гэсэн энтэй их холбоотой байсан. Одоо ямар ч гэсэн бас одоо тодорхой хэмжээний нааштай одоо өөрчлөлт бол энд бол гаргаж чадсан. Би энд олон зүйлийг ярихгүй түрүүн их хурлын дарга ярьсан. Одоо Монголд шүүх шударгавш болсон. Шүүх яагаад шударгавш болсон гэхээр зэрэг тэр хараат ус бие даасан байдалтай биш. Ард түмний хяналтаас эд гараад явцсан. Тэгээ өөрснийгээ одоо бүрээсөө юу гэж боддгийн хүний одоо зовлон гачигдал энэгээр одоо мөнгө хийгээд ийм байд. Тэгэхээр одоо үндсэн хуульд оруулж байгаа нэг чухал нэмэлт өөрчлөлт бол ямар ч гэсэн эднийг одоо Монголын шүүгчдийг шил сонгоход бол ард түмний төлөөлөл одоо тодорхой хэмжээгээр орж ирэх энэ боломжийг нээж байгаагаар бол энэ нэмэлт бол их чухал ач холбогдолтой гэж би ингэж үзэж байна. За би ажлын хэсгийн ахлагчид гаргаж өгсөн саналдаа ер нь одоо органик хууль буюу үндсэн хуулийн хуулиараа их хурлынхаа тухай, ерөнхийлөгчийн тухай, шүүхийн тухай, засгийн газрын тухай энэ хуулиудаа гол өөрчлөлт оруулж байгаа. Үндсэн хуулиараа одоо хамаагүй цаашдаа ерөөс оролдож болохгүй шүү. Яагаад болохгүй гэж миний тэр бичсэн одоо тэр зүйл зөв байсныг би та бүхэнд нэг ганц хоёр өгүүлбэрээр хэлчихье. Тэр юу байсан? Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэх явцад одоо улс төрчид намчрах үзэл, шоу, талцал, хагарал, эвдрэл бүх юмыг бид бас одоо сонсож мэдэж авлаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа Монгол улс бол үндсэн хуулиараа одоо энэ нэг нэлээд сайн өөрчлөлт одоо хийгээд авчлаа. Энийг одоо амьдруулах ийм зайлшгүй шаардлагатай. Хамгийн төгсгөлд нь Монгол улсын үндсэн хуулийн дээр нь юу байдаг юм бэ? Монгол улсын үндсэн хуулийн амин сүнс нь юу юм бэ? Гэвэл энэ бол өндөр ёс суртахуун, шударга ёс, үнэн, нэр төр, эс шунхаарал, эс худалдагдалт, жудаг, үндэсний ив, тэсвэр төвчээр, үүрэг, хариуцлага. Энэ л Монгол улсын үндсэн хуулийг цаашид амьлуулах болно гэдгийг би хариуцлагатайгаар та бүхэндээ илтгэхдээ таатай байна. Баярлалаа. Монгол улсын гавьяат хуульч, академич, доктор профессор Содов Сүрэнгийн наран гэрэл. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг танилцуулах хүндэтгэлийн үйл ажиллагааны албан ёсны хэсэг энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрөөс илүү сайхан маргаашийг хамтдаа бид цогцолоож, сайхан ирээдүйн сайн цагийн төлөө хамтдаа зүтгэцгээе. Ахан дүүс Монгол түмэн минь. Ингээд өнөөдрийн энэ сайхан арга хэмжээнийхээ албан ёсны хэсгийг Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн Жамцын Бадрагийн шүлэг, Монгол улсын ардын жүжигчин, төрийн шагналт цэгмдийн намсрай живийн хөгжим, 20 дугаар зууны манлай дуу, халуун элгэн нутаг дуугаар хамтдаа дуулаж жаргая зочдоо. Ингээд өнөөдрийн хүндэтгэлийн тайлзнаа Монгол улсын ардын жүжигчин Баяр Магнай, Монгол улсын гавьяат жүжигчин Цэрэн Дорж, Монгол улсын гавьяат жүжигчин Батбаатар нарыгаан хүндэтгэн өрж байна. Хамтдаа дуулцгаая.
zorge soljate Ingrid mongolotane men Etsege sayate Erinin anıtanol gibi Çiçeğin şimik tetegse